За, ингээд анхны бичлэгээрээ гоё юм идлээ. Ер нь бодохоор одоо ер нь ингэж байгаа штэ. Гоё амттай байлуу хахад найз л хэрэггүй гэж байгаа штэ. Юу юм? За, сайн байцгаана уу, манайхан. За, анхны бичлэгтээ тавтан морилоорой. За, битгаар анхныхаа бичлэгээр одоо хайрц бэлгнүүдээ идэхээр одоо бэлгээс авахар явж байна. За, эхний газар бол түлээжүр байлаа. За, түлээжүр ороод бэлэг харсан чинь нэг холигтой юм байгаагүй. Тэгээд эндээс үл юм аваагүй. Тэгээд бус юмнууд нь бол гоё юм шиг байлээ. Мэдгүй, бит хоёр бол иж үзег байгаа. За, тэгээд шинэ жилийнхаа бэлэг бол авч ийдсэн. Гойсан. Яг Монголынх шиг л байсан. За, Paris Baguette орох чинь. За, дуулах нь буруу илж магадгүй. За, тэгээ ороод юм авсан. Юм авцсан. За, гадаа тэгээ цас орж исэн. За, тэгээ Starbucks орлоо. Тэгээ Starbucks бол юмнууд байсан. Тэгээ мэдээж нэг бейкерний газар биш болохоор их юм байгаагүй. Гэтэ гоё байсан. Гэтэ үнэтэй байсан. Өндөр энэ арай хүрдэг бай. За, дараагийн газар Tucson Place байгаа. За, тэгээд ороод бэлүүнүүдээ хараад тэгээд авахын насан магаад их юм бас ирээд үзсэн байсан. Сайн уу? За, одоо битгаар амар гоё гоё бэлүүнүүд идэх чинь. Яа, гоё. Зүгээр эргэн тойронд байснаас гоё харагдаж байгааг л авсан заяа. За, хэлцүүлээ. Эхний энэ чи одоо Paris Baguette. За, дуулган болгон буруу хэлж За, тэр юунаас бичлэгэнд оруулна да. Ийм бэлэг байна. За, дараачих нь болохоор Starbucks-аас авсан заяа. Энэ хамгийн үнэтэйнээс 8500 ончлоо. Заяа. Амар гоё харагдсан шүү. Анхны харцаа дурсан. За, энэ бол давхарх энэ одоо юуны чиз юм уу? Гэхдээ зүгээр наа чи нөгөө гамбрууд нэмэн гамбар хийж байгаа гол нь крем төрсөн бохгүй. Тийм давхархтай Аа, энэ билүү бол үнэхээр гоё. Идмээр юм. Ахаа. Гээд байсан манай зэлөө. За, тэгээд энэ болохоор зүгээр бялуу биш. Зүгээр ийм амар гоё харагдаад ийм яга гүзээлхэнтэй. Дотроо кремтэй ах гэж найдаж байна. За, тэр юу эсвэл. За, энэ болохоор а Tucson Place-ийн болохоор ийм зүгээр Oreo-тайг нь авсан. Хоёр идэж үдчихсэн бялуу байсан болохоор эдэр бүгдээрээ ерөөс идвэсээгүй те арай. Зүгээр. Тэгээ идэж үдчихсэн бялуу байсан болохоор тэднийг бол аваагүй. Гоё юм байсан те. За, идэ. За, эхний амтлагаа. За. Алин амин байна одоо. За, энэ хамгийн үнэтэйг авах уу? Энэ одоо хоёр ч одоо гоё харагдахгүй л байна л да. Харагдаж байна уу? Гэл нара энэ араа ингээ гаднах нь шоколад хгүй юу? Дээр кремдээ дээр нэг ганцхан үзээлэх нь тавьчихсан. Энэ тэгээ зам жоохон осол гараад жоохон данж мэлжчихээ. За. Тэгээ уул нь өөр гоо газар байсан юм амар гоё гоё заяа. Таач явж чадахгүй бас. Одоо бас. Өнөөдөр бас ятраад. жоохон би чи хоёулаа чи хичээл дараа гэртээ Тэгээ юу хоол нэ? идж байгаа. Тийм. Би шүдний имлэг явж ирээ. Тэгээ юм тийм ажлуудтай байгаа. Тэгээд одоо өнөөдөр ганц амж өгчдүү. За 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 тийм. Яг нэг юм хувийн хөвчлүүдийн яг гоё бэлонууд бол байдаг л. Тэрнээс Тий. яг дараа бас авбал авах л тий. Тэгээ энэ бол зүгээр л байдаг бүр ингээ алдартай хүмүүс мэддэг болсон. Яг гэрийн ойролцоо крем байсан. идэв штэ. Гэрийн ойролцоо байсан бүх гоё юмнуудаас. Тэгээ Гайгүй. кафенуудаас гайгүйгээр Гоё харагдсануудын шилж авсан. шилээр аваад ирлээ. За, иди. Заамс үзье. Энэ л гоё. За за. Тэгээ идвэр За, аа. ингээд ингээд шууд амсчих. Шууд амс. За, энэ ингээд амс. За, чи амс. За, амс. Наад чи амс амс. Энэ нөгөө зүгээр нөгөө Наполеон байдаг штэ. Тэр шиг л авах. Oh my god. За, оноо өгье. За. Оо, энэ бүр аим гоё. За, хэд 10-аас? 10-аас 9. За, надад бол тийм он цам байсангүй заа яг Oh my ер нь God. Наполеон Наполеон шиг л байна. 10-аас 5 би бол дахиж авч идэхгүй. Оо, энэ бүр би бүр аим идэ. Тэгээ хөө одоо бүгдийг идэхгүй хөө дараа ид. За, одоо хамгийн үнэтэй идэв штэ. Яа, би жоохон орилоод иж магадгүй шүү. Тэгээ нөгөө микзик байхгүй болохоор дуу маань нэг л суу сонсогдох юм шиг байдаг байхгүй. За. За, энэ ингээ гаднах. За, зүгээр Би шууд шоколад нэх дургу. Харин би шоколад 8 дуртай. Энэ шоколад юм. А доторх нь зүгээр хөрхийдөө нуул зүгээр кекс юм шүү. Шоколад шоколад байхгүй. Бүр камер руу орж санаа чинь нөгөө фокус өгөхгүй. Гэж одоо Харагдчихлаа шүү дээ. Зүгээр л шүү дээ. зүгээр юм. За идлээ шүү. Гөө. Энэ зүгээр боддон юм байна шүү дээ. Зүгээр ингээл юм аа. Дотроо Энэ крем гоё юм. Солонгос өвөл бороо орж ийн найзуудаа. Ингээд юм Энэ одоо ингэж харлаа. Ингээд л энэ аа дотроо юу ч байхгүй нуул кекс. Тэгэхээр онцгүй. Тэг гарнах шоколад нь бол гоё, тэг крем нь бол гоё сүүн крем байна. За энд оноогүй шүү дээ. За энд бол надад бол 10-аас 5 оноо. 10-аас 4. Саяны энэ нөгөө нэг Наполеон ч арай гоё юм байна. Наполеон үүндээ л тас Наполеон ч гэх шиг гоё байлуу. За За, за энэ алаг. наа чи бол бас нэг гоё шах. Зүгээр ийм кекс нь өөр өөр өнгөтэй. За, эхний хас явлаа. Энэ бол яг зүгээр өнгө бодог бодогтой амттай байх юм. Олон төрлийн бодогтой. Нэг лимон амттай байна. Энэ шар кекснийх юм шиг. Наа чи амтгүй юм. Нэг тийм хуурц, нэг тийм лимон амттай. Ба нөгөө Наполеон ч барай хамгийн гоё ноож таарах үе дээ. Яана. За. За энэ бол 10-аас 6. 10-аас 3. Бороод идэв. Йохин Starbucks-ыг аяг гоё харагдсан байхгүй. Хөлтүүлсэн байна. Хамгийн үнэтэй нийс болно. За энэ юм уур ятаа. Starbucks юмуд яагаад юм үнэтэй гэдэг юм бол ялгахдаггүй юм боллоо. Ялгагдсан юм болоо би бол мэдэхгүй кафе мафе ууж кофе уудаггүй болох. За олон юм онгосоод. За ори ори од ер нь бүгд мэддэг л амт байгаа х та. Энэ бол яг гоё гоё. Яа идчихнэ. За харуулсан мөө. Яг гоё сайхан сүүн дэвтэй за. Яг гэрэн харуулсан. Тийм ээ. Энэ гоё. Энэ бол 7. Энэ би чинь зүгээр 5 6 явцсан. Энэ бол тэр 9 явцсан гэж чаа. Үнэхээр яг л яг л ори амтагдаж байна. Энэ бол 7. Би бол энэ хайж амтдаггүй. Зүгээр ори аваад идсэн хямдхан адилхан амт мэдэрч байгаа болохоор. Тэр юм идэх юм. Тэгээ энэ крем намш үзье заяа. Яг л ори. 10-аас Энэ харин биш харагдахгүй за ингээд. 5. Надад За 5. энэ энэ одоо чи энэ ч одоо бас. Наад одоо дотроо кремгээ бол дуус дуус. Энэ одоо хазах юм уу шууд. Хаз хаз. Дотроо крем бол би 0 оноо өглөө. Тийм байна л байх л та. Байгалах тий. Хямдхан байсан энэ 3500 вон жил. Аа аста байна. Алстаа гэж. Аста бол гач. Жохон голдоо. Энэ ч том амтай юм шүү тий. Том хазаад хазаад гарч ирээгүй гэх. Тий, тэгжил таараа. Энэ оноо Дөрөв дээр. Өөр өөрийн нөгөө талхойчтой хамгийн хямдхан талхтай гоё амтай дотор кремүүч гэсэн. Дээрх яг юм таст мастан. Өдөртөөгөөс таа. Тэр крем байж л дээ. Би ба цаалта. Аа ядаа юм. Оо яа, крем нь өстой төрж гарч ирж. Хатчих. Энэ бол Аа. Одоо одоо ингээд ингэсэн чинь амар гоё ингээд яадаг. Аа. Фоксдаг камерт бол гоё. Аа наазна. Кремтэй. Кремнүүд яхтай. Яг гайгүй. За нэг нэг юу чи наад юу вэ? Би энэнийх нь гү зэзэн ич. За өө арай. Наад ч уяа. Би энэ наад үгүй идэх. Гэдэг. Би бас гүзээлний туртай бичлээ. Айгу гашуун байж нэг гой харагдан мөртлөө амар гашуун. Гүзээл нь харагдахгүй. Тэгээ аюу гашуун байдаг байхгүй юу? За энэ Тэгээ гүзээлний дургу шүү. энэ бол идээл юм. Давхар. Өө энд анагаа өгөх штэ. 10-аас Аа за зүгээр 5 ангийн. 3. Статус одоо ширээ мөн жоохон заарсан байна. Sorry, sorry, sorry. За энэ харж байна уу? Энэ бол айгүй нялуун байсан. Гүзээлхний амтл ахaltaа бодвол. Энэ бол яг Орео заяо. Яг Орео. Хэрэггүй аваад. Энэ дотроо юу ч байхгүй. Харж байна уу? Ингэж хултаж болохгүй шүү дээ. Нуул кекс. Гаднаа гяланцаг, дотроо паланцаг. Гэж бол энийг энэ одоо Энэ бол гоё. Ээ хайр зээс хамгийн гайгүй нь энэ л болох ш. Таарах шиг боллоо та. Гэтэ яг гоо би шоколадын юм дотоо болохоор яа энийг ойртол барьцлаа. Яа. Энэ таан гоё өөрийг авч иднэ. Энэ бол бүр хөл. Энийг хідэж битээ. Парис багетээс авсан. Энэ бол та нул яман яман дуртай хүн юу юм гэх ч тэ. За өнөөдөр бэлэн юм За энэ бол байна. би шоколадын түүж идэх юм байна. За ингээд анхны бичлэгээрээ гоё юм идлээ. Ер нь бол бодгоор одоо ер нь ингэж байгаа штэ. Гоё амттай байлуу байхад найз л хэрэггүй гэж байгаа штэ. Юу юм? Үнээрээ. Гоё шиг одоо бүр амттан бариад одоо ингэ штэ. Одоо ингэ заяа. Мэ. Болцоо болцоо. Ой байж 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 л та. Амттай идэхүү гэд одоо амиа өгөх босхгүй заяа. Одоо ингэ хараа. Одоо чи энэ амттай идэхүү өгөө. Одоо чи идэж байгаа заяа. Идэхэ боллоо одоо өөх. Really, nigga? Өгөөч. Өө. Одоо байж. Одоо чи надад нэг өг. Амттай идэхүү идэхгүй юу? Идэхгүй өгөхгүй гэж хэл. Өгөхгүй. Үгүй ээ амттай идэхүү идэхгүй. Идэхгүй идэхгүй. Өгөхгүй гэж хэлж. Өгөхгүй. За цаашаа аваач. Ийм хэмжээгээр амттай юмд нугасгүй хоёр юм байгаа. Хоёрын бараг хоолны төсвийн бараг 80% нь амттай юм хэлдэг. За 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 за. За тэгээд энэ ерөнхийдөө бас эргүүгээ дуусчихна. За тэгээд хамгийн анхны бичлэгэндээ юу хийх вэ гэж бол маш их ярьсан байгаа. Би love story ярих хийх гэсэн боловч амттай юм идья хийя гэсэн шалтгаан бол амттай бялуул идмээр юм шиг гам хөөрхий. Одоо ий чинь одоо айг үнэтэй авахгүй тий арай 7000 8000 оны үнэтэй бит хоёр бол байнга авч идэхгүй заяа зүгээр CU-гийн жоохон кремтэй талхал авч иддэг байхгүй юу 2000 хэдэн зуун оны. За тэр ч яг. За тэгээд баяр юм байлаа. За тэгээд дараагийн бичлэг хүртлээ. Баяртай. Тэгээд гоё дэмжээрэй. Subscribe дараарай.